тэнцээ бол одоо эвсний үйлдвэр байгуулж одоо эмгтээчүүдийн ажлын байраар хангах, ингээд бүр цогц төлөвлөлтүүдийг хийдэг. За мөн одоо дормдыг дурдж болно, дархныг дурдж болно. Энэ бүх төлөвлөлтүүд бол энэ төлөвлөгөөний хөмсийн үед тогтвортой бодлого одоо 43 жил явж исэн үед хийгдсэн. Оазийн мөс нутагт тайван замаар ардчилсан хувьсгал хийсэн анхдагчд болох монголчууд бид эрх чөлөө, олон намын тогтолцоо, чөлөөт өрсөлдөөнд эдийн засаг байгуулах замыг сонгов. Гэвч социалист бүтээн байгуулалтын тулгуур болж байсан зөвлөлт холбоод ус задарснаар нийгмийн эдийн засгийн тэнцвэр алга уруулахын дайтаа алдагдж, үе олон хүн ажилгүйчдийн нэн шилжиж, үүнийг дагаад ядуурл, архитект газар авсан хар бараан онжилуудыг туулахд хүрсэн юм. Үн чөлөөлөх, бүс нутгийн чөлөөт худалдаанд нэгдэх, орчин үеийн төв банк, арилжааны банктай болох гээд асар олон зүйлийг шинээр хийж, туршин, алдаж, онон, тэнэж төрсөөр 27 жилиг өдөө. Өнөөдөр бид өнгөрснөө дүгнэж, өөрсдөөсөө асуулт асуух цаг иржээ. Бид гараанаас гарахтаа хөгжлийг юу гэж тодорхойлсон бэ? Хүрх цэгээ төлөвлөж харж чадсан уу? Хөгжлийн тулгуураа босгож чадв уу? Чадаагүй бол хаана алдв? Цаашаа бид яах ёстой вэ? Одоо энэ хүн болгоны өмнө нэг толгонд ярьдаг асуудал бид яагаад болохгүй байна? Улс орн яагаад вэ? Хүн болгоны төр нэг л болохгүй байна. Тэгэл энэ ус өгчгүй байна. А төрийн өнөөдөр хамгийн их алдагдаад байдаг юм гэх юм бол хэдийгээр хөшлийн бодлого байдаг ч гэсэндэ энэ юм дээр удаан тогтож зогсож чадахгүй, тууштай байж чадахгүй, сонгуулийн сонгуулийн хооронд, амлалтын хооронд өнөөдөр яваад байгаа нь ард түмний хамгийн их бүхнлэгийг төрүүлдэг. За гэтэл одоо 90 оноос хойш бол ингээд таа ихээр харж байгаа. 9 байгууллага 27 жил одоо энэ бодлогыг төлөөлж явж байгаа. Хөшлийн бодлогыг ямар агентлаг барьж явж байгаа гэдэг бас маш чухал байдаг. А нэг болохоор үндэсний хөшөнтөлийн хороо гэж байж байгаа татан бүгдэд эдийн засгийн яам болоод нөгөөтгөн татан бүгдэд гээд ингээд хөшлийн бодлогыг барих доктортой байгуулга байхгүй л бас үнийг хэлэхэд энүүнийг хэрэгжүүлэх тал дээр очир тутагдалтай байдаг. Хөрөлдөх юм бол энэ 27 жилийн түүхийг аваад үзэхэд бол илүү бодлогоор ингээд юм зангагдаад хөтлөгдөд явж исэн гэхээсээ илүү тухайн нөгөө үүсэн нөхцөл байдлаа реакц үзүүлж одоо яг нэг тухайн үеийн асуудлуудаас шидэд явж исэн болохоос биш. Нэг сөрхий алсыг хараад нэг холыг хараад явж исэн юмнууд бол бас ховор гэж надад тарагддیں۔ А гэхдээ зүгээр бичиг баримтын хувьд бол хангалттай байсан. Одоо амжилттай хөгжсөн орнуудын жишээнүүдийг дурдаад үзэхэд Солонгос байна. За Малайз байна. Энэтхэг байна. Турк байна. За манай хөрш одоо Хятад улс байж гэн. Ерөөсөө л нэгдсэн цэгцтэй бодлохоор одоо хөшлийн зорилтуудыг хангадаг. За тэрэн дээр бол хөшлийн бодлого тогтолцооны хувьд аваад үзэх юм бол нэг талаасаа цэгцтэй уялдаатай бодлого гаргах, нөгөө талаасаа тэрийг хэрэгжүүлэх институцийн механизм бол зөв тогтох хэвээр. Монгол улс 44 үйл төр байгаа 162 бодлогыг ингээ гаргасан байгаа. Ингээ 70 орчим хувь нь бол зөвхөн юм зорилтын макро эдийн засгийн зорилтын түвшний ийм бодлого болчиход байгаа. За дэлхий өөрчлөгдөж байна. Манай хоёр хөрш улс орнууд ч гэсэн хөгжиж өөрчлөгдөж байна. Монгол улс ч гэсэн өөрчлөгдөж байна. Тэр бид бодит байдалтай үнэнтэйг нүүр тулах эвлэрэх цаг ирсэн байна. Ийм учраас худал хоосон амлалт популизмаар бивэндээ амлах эсвэл ихэх шаардах биш. Яг үнэн бодит байдалтай зохицож хаа ханаа хариулахтай байх шаардлагатай. Энэ хөгжлийн асуудал гэдэг бол монголчууд бидний хувьд хүн бүр мэддэг, хүн бүр ярьж чаддаг ийм асуудал байгаад байгаа юм байна. А гэтэл хөгжлийн бодлого төлөлт бол нэлээд нарийн мэрэгсэн шинжлэх ухаанд үндэслэлтэй ингэж тооцдог энэ салбар. Төрийн бодлого гэдэг маань бол одоо нэг Facebook-оор л тодорхойлогддог шүү дээ. Гэсэн тийм хэмжээнд л төрийн бодлого явж байгаа юм. Бид нар бол одоо өөрөөр тоглох хэрэгтэй. Манайхан нэг хөгжлийг тэлэлт төсөлттэй андуураад байдаг юм байна. Тийм, өөрөлдвөл өнгөрсөн хугацаанд бол манайд илүү тэлэлт явсан. За жишээлбэл малын тоо 60 сая боллоо гэдэг бол Монголын хувьд ач хөссөн гэсэн хөгжсөн гэсэн үг юм уу биш үү гэдэг маш эргэлзээтэй. Хөгжил гэдэг бол яг үнэн чанартай юм улам нарийсах, төвлөрсөх ийм процесс аахгүй. Цэгцрэх. Цэгцрэх тий. Тэгэхээр одоо асуулт. Яг тэр улам нарийсах, цэгцрэх процессыг бид нар удирдах байгаа юу? Тэр хөгжлийн бодлого төлөвлөлт өмнө тодорхой одоо шатнд бид нар хийх амархан байсан бол одоо улам түүхтэй нарийн одоо системийн сэтгэлгээ шаардсан ийм ажил болж хуурж байгаа. Тэгэхээр энэ чиглэлээр одоо манай үндэсний хөгжлийн
газар бол төрөлжиж энэ хөшлийн бодлого төлөлтөн дээр одоо манай байгууллага ажиллаж байна. Биднийг талцаж хуваагдан төөрч бүдлэн хариултаа ирж хайх зур дэлхий дахин хідэн тээх хувьсэж асар хурдтай урагшлан өгцөөр. Нанотехнологи, хиймэл оюун ухаан, их өгөгдөл, суперкомпьютер, робот ажилчид гих мэт мэдээллийн технологийн өсрөнгүй хөгжил дэлхийн ертөнц уламжлалт нийгмийг бүтцээр нь өөрчилж буй энэ цаг үед бид өнөөхөл байгалийн баялаг тойрсон хов хэрүүлд сатаарсаар. Хөгжилч биднээс асар хурдтай асарсаар. Хөрш орнууд маань тогтвортой засаглал, урт хугацааны хөгжлийн төлөвлөгөөгөө баталж дэлхийд тэргүүлэгч гүрнүүд болох зорилгоо биелүүлэх гэж буй энэ цаг үед бид ч тогтвортой хөгжлийн бодлогоо батлан хүн бүр хүчээ нэгтгэх хойшлуулшгүй цаг иржээ. Цэгцтэй юм бол зөв хөдөл зам руу ордог. Тэр зорилгоор нь 3 толгоор эхлэх ёо. Бол 4, 5, 10, 20 зөндөл хийх ажлууд байна. Гэтэл энэ бүхний үндэс нь болсон Монголын хөгжлийн 3 толгоор бол Монгол хүн юм. Монгол төр юм, Монголын баялаг юм, Монголын эдийн засаг. Энэ удаа ялангуяа нэгдсэн нэг хөгжлийн бодлогыг гаргахын төлөө үндэсний хөгжлийн газар, сангийн яам, Монголын засгийн газар ус цул болж ажиллаж чадлаа. Холбогдох яамдууд нь ч гэсэндээ мэдээлэл бүрэн хангаж бид нар ийм төвшөнд ажиллаж, цаашид ийм төвшөнд бид нар хурч ажиллана. Энэ тал дээр хөрөнгө санхүү бодлогын төвшөнд өөрчлөлтүүд хийгээд явж гинэ гэсэн ийм цогц бодлого гаргаж чадсан гэж бодож байна. За манай үндэсний хөгжлийн гол гурван төлхөр бол за Монгол хүний хөгжил, эдийн засгийн зөв бодлого, тогтвортой хариуцлагатай засаглал юм аа. Тэгээ сангийн амны зүгээс санхүүжилтүүдийг шийдэх төр аймаг орон нутагт нэлээд тийм дорвитой би бол энэ бодлого гарсан гэж үзэж байна. Ялангуяа 330 сум бүснэтийн хүнд хэмжээнд ямар салбаруудад хөрөнгө оруулалт хийх нь зүйтэй, ямар салбаруудад хөрөнгө оруулалт өндөр хангалттай хийгдсэн байгаа, ямар салбаруудад тухайн бүс нутагт хөрөнгө оруулалтыг эсэргээрээ татах ёстой гэдэг хүртэл ийм нарийн одоо хүс нутгууд графикууд гараад явчихсан. Энэ бол нөгөө сэтгэлийн хөдлөөр хөрөнгө оруулалт хийдэг шүү дээ. Тухайн үеийн лоббигоор ч үгүй тийм үстрийг дагаж хөрөнгө оруулалт хийдэг ш. Урт хугацаанд ялангуяа Монгол Улсын хөгжлийн бодлогыг одоо шиглүүлээд явхад бол нэлээд томхон дорвитой баримтч гарсан гэж үзэж байна. Тэгэхээр Монгол Улс бол урт хугацааны бодлоготой болсон. Энэ хөгжлийн бодлого хэрэгтэй хэрэггүй гэж одоо маш олон маргаан одоо энэ асуудал байсан бол өнөөдөр энэ асуудал бол цэг тавигдсан. Яг бид Монгол хүмүүс хүчээ нэгтгээд Монголын төр хүчээ нэгтгээд Монгол хүн хүчээ нэгтгээд энэ Монголын баялагаа ашиглаж чадах юм бол зүг зүс зөвхөн ашиглаж чадах юм бол Монгол улс асар богино хугацаанд хурцтай өгчөөд Монгол хүний Монгол иргэдийнхээ амьдралыг ир сайжруулах ийм боломж дүүрэн байна. Энийг л ашиглахын тулд одоо энэ 3 дугаар төвшлийн бодлогыг одоо гаргаж байгаа. Хоёр зарчим байгаа шүү дээ. Аль болох бүгдийг холб, аль болох олон хүнийг оролцуулах. Хөгжлийн бодлого төлөлтийн захим шилжилт гэдэг концепцийг бол гаргаж байгаа. Тэгэхээр энэ бол дэлхийн нийтэд таа бүхэн мэдж байгаа Солонгос улс бол одоо ингэж хөгжиж байна. Япон улс бол одоо роботын стратеги гаргаж байна. Дэлхийн бүх улсууд бол төлөвлөлт нь бол цахим болж байна. Өөрөө блокчейн гэдэг технологи орж ирж байна. А эдийн засгийн бүтцэд нь бол мэдээлэл харилцаа холбооны салбар бол өөрөө маш том байр суурийг эзэлж байгаа. Германд бол аж үйлдвэрийн дөрөв дэх хөвсгөл гэдэг. Тэгэхээр Монгол улс бол өнөөдөр хөгжлийн бодлого төлөлтийн цахим шилжилт гэдэг энэ юм руугаа орж байна. Тэгэхээр өнөөдөр бодлого төлөлт яаж явж байгаа гэхээр дандаа босоо тогтолцоогоор баг сум аймаг гэсэн саналууд ирээд тэгээд одоо энэ яам засгийн газар их хурлын төвшөнд бодлого батлагдаад явж байгаа. Тэгэхээр энэ дээр дутагдж байгаа юм бол юу гэхээр энэ хэвтэй төлөвлөлтийн тогтолцоо буюу иргэд эрдэмтэд одоо төрийн бус байгууллагууд хувийн хвшлийг одоо энэ төлөвлөлтийг хийх ингээ энийг хэрэгжүүлэхэд яаж оролцуулах вэ гэдэг энэ хэвтэй төлөвлөлтийн тогтолцоо өнөөдөр их дутагдж байгаа. Тэгэхээр бид нар бол энэ хөгжлийн бодлого төлөлтийн платформ дээр бол иргэд эрдэмтэн төрийн бус байгууллага хувийн хвшлийг бол хэвтэй төлөвлөлтөн дээр оруулах. За энэ босоо төлөвлөлт гэсэн иймийг бол цахим платформоор уялдуулж одоо энэ аж зохицуулах боломжтой маа. Хөгжлийн бодлогын тулгуур нь бид 4 5 10 20 гэж олон зүйлийг тооцоолох гэж ирсэн. Цөөхөн зүйл дээр энэ 2 3 жилд бид өөрчлөе. Энэ бол Монголын хөгжлийн 3 тулгуур бол Монгол хүн юм. Монгол төр юм, Монголын баялаг юм, Монголын эдийн засаг. Үндэсний хөгжил гэдэг бол юу вэ гэхээр бодлого төлөвлөлттэй хөрөнгө оруулалт. Нийтдээ монголчууд төрөө төршиг байлгаж эдийн засгийн реформ аргал бүтэлд үргэлжүүлснээр бүх төвшөнд иргэд маань хөгжих, монгол хүн хөгжих болцоог олох. 3 дугаар төгслийн бодлогын эрхэм зорилго жигэлгэж. 3 дугаар хөгжлийн бодлого.
Хөгжлийн нэгтгэн. За бид хөгжлөө зөв тодорхойлоод за тэр хөгжлийнхаа зорилтууд төрөхийн тулд юуны төрөнд хамгийн чухал зүйл бол одоо доктортой засаглал байгаа. Засаглал маш доктортой гэж энэ төлөвлөсөн бодлого төлөлтүүд бол доктортой одоо нэгдсэн бодлогоор ингэж хэрэгжих юм учиртай байна. Нийгэм гэдэг бол миний ойлголтоор бол яг мод байхгүй. Чи модыг мөчр нь хаашаа ургах гэж чи мэдэхгүй. А чиний ганцхан арга бол тэрийг өглөө болгон бордоод услаад өгчүүлээл ах хэрэгтэй. Тийм учраас миний ойлгож байгаа бол асуудал бол тэг шопн лист хийж инженерчлэх биш. Асуудал бол төр бол яг энэ микро орчин одоо бидний ярьдаг софт дэд үтц, хард дэд үтц. Тэгээд тэр өдрө болгон услах, бордох өөрөлд тэр процесс уу модыг ургах процессыг л хөгжүүлэх хэрэгтэй. Тэгэхээр төрийн функц бол хараад ахт бол өнөөдөр Монголын төр бол яг бизнесийн төр ч гэж байгаа. Яг объектуудаар сэтгэдэг байгаа байхгүй. Цементийн нэг үйлдвэр 500 км төмөр зам гэдэг. Энд чинь объектийн хүрээнд сэтгэхэд ус орныг авч явж чадахгүй. Бид нар бол объектийн хүрээнээс даваад одоо бүр систем буюу ерөнхий орчин ерөнхий процессыг удирдах хэрэгтэй. Уялдаа холбоо. За тэгэхээр энэ хөгжлийн бодлого төлөлд одоо энэ 162 бодлогыг бид нар уялдуулж хэрэгжүүлэхийн тулд одоо энэ учир шалтгааны модны онол гэж байдаг. Энэгээр одоо асуудлыг шийдэж харах хэрэгтэй байгаа төлөв байна. Тэгэхээр бид нар бол энэ учир шалтгааны модноор үндсэн асуудлууд дээр бодлого төлөлдөө яаж шийдэх үү гэдэг дээр мэдээж энэ асуудлыг бол авч үзэх ёстой. Тэгтээ энэ үндсийг нь шийдэж энэ асуудлууд шийдэгдэнэ гэсэн үг. Өөрөөр хэлэх юм бол төрийн алба гэдэг мань бол үнэхээр бэхжих хэрэгтэй. Төрийн албанд хамгийн шилдэг хүмүүс ордог баймаар байна. Хамгийн шударга хүмүүс ордог баймаар байна. Хамгийн их мэдлэгтэй хүмүүс ажилдаг баймаар байна. А тэгээд тэр хүмүүсийн зүрх сэтгэл нь бол яг жинхэнэ төрийн хар хүн шиг ажилдаг баймаар байна. Төрийн албанд ажиллаж байгаа хүмүүсээ солиод байхгүй байх баталгааг нь гаргаж өгөх асуудал бол чухал байгаа. Өмнө нь хүн томилогддог, нэг хагас жил болоод солигддог, жил болоод солигддог тэр хүнтэй хамт төрийн ой санамж тэр чигээр явж чадах байх. Өнөөдөр бид нар дараагийн төвшөнд гарна гэдэг чинь үгсүүг үл бид нар зарчим үнэт зүйлүүдэд аюу сан тохирох ёстой. Монголын төр төр шиг байгаад болоод. Боёо засаглалын реформ, засаглалын шинжилгээ хэрэгжүүлж, засаглалаа сайжруулах хэрэгтэй. Засаглалаа хариуцлагатай, шударга, доктортой, бодлоготой, нэгдсэн төлөвлөлттэй ийм л болгох нь засаглалын шинжилгээ зүйл. Урван дугуурт хөгжлийн бодлого хүчээ нэгтгэе. За ингээд Монголын төр төр шиг болох юм бол эдийн засгийн реформ гэж Монголын баялгаа зүв зохистой ашиглаж зөвхөн уул урхаас гадна аялал жуулчлал хөдөө аж ахуйгаа гурван дугаартаа хөгжүүлж ингээд эдийн засгаа шинжлэх юм бол Монгол хүний аж амьдрал ирс хаачна. Одоо баялаг бүтээгчтэй бол дэмжих багцуул гарах. Баялаг бүтээгчтэй хийх хөгжих болцоог нь хангах. Саад тийг болох үү? Дундаж анги давхархад байвал цалин хөлсийг нэмэгдүүлээ, татварын хөнгөлт үзүүлээ, тэлэх боломжийг нь болгох юм. Тэгээ халамжинд амруулах нь халамжиндаа амруулъя. Ажил хийх чадвартай, юм хийх болцоотой залуучуудаа ажлын байраар хангая. Ийм салбар бодлогоор юм гурван талууд хөгжлийн бодлого задарч байгаа. Хүмүүс энэ орчин үеийн ажил дүрэн дөрөвдүгээр хувьсгал гэж энэ цахим дээр дулгуурлсан эдийн засаг гэж яриад байсан боловсрол эрүүл мэнд бүх юм чинь цахим болоод явж байгаа шүү дээ. Энэ чинь бол ганцхан манад ч дэлхийн бүх орнууд үндсэндээ яг л үдэл бүгдээр орж байгаа. Тийм учраас бид нар бол эднэрээс нэг хоцорчихсан юм байхгүй. Манай сүүлийн үед одоо залуучуудын хийж байгаа програм хангамжууд байж байна. За шинэ бүтээгдэхүүн гаргаад энэ эдийн засгийн одоо цоошин салбаруудыг бий болгож байгаа юмнууд байж байгаа. Тэгээ энэ бүгд бол юу харуулдаг юм гэхээр бол отол яг нэг монголчуудын тарих толгойг нэг сэтгкүүд нь нийцсэн, монгол хүний бас нэг давуу талд нь нийцсэн тийм эдийн засгийн бүтцийг бүрдүүлэх бололцоо гарч ирж байна гэж би хараад байгаа шүү дээ. Үндсэндээ бол одоо энэ цахим ертөнцийн аж үйлдвэрийн дөрөвдүгээр хувьсгал энэ хиймэл оюун ухаан гэдэг энэ бүх юм чинь бол ёстой энэ дотор ч монголчууд нөгөө заг суусан дотор байгаа юм шиг л одоо сэлэх ёстой. Тэр бүрэн сайхан бололцоо нь бол ерөнхийдөө гарч ирж байна. Энэ орчин үеийн технологи бидний мөрөөдлийг маш хямдхан болгож байгаа юм байна. Ерөөс урд нь 100 жилийн өмнө хүн төрлөختн одоо тэрбум доллар зарж байдаг хийсэн зүйлийг өнөөдөр Монголын бүх хүн үнгүй хийж байгаа. Яг л бүгд Facebook толбогдсон шиг. Өөрөөр хэлбэл бид нар одоо энгийн үгээр хэлбэл хоцрогдсон биш, жавших хэвээр байна. Тэгээд өнөөдөр бол
интернетийг жишээл Америк хүн ашиглаад 3 дахин хожижээвэл тэр холбоцрогдсон Монгол хүн 30 дахин сайжирч болно. Монгол улсын хөгжлийн гол проблемууд байна. Газар зүйн байдал, логистик гэдэг тэ. Тархай бодлохоо. Гол бидний факторууд чинь орчин үеийн гол давуу талтай нийлээд байгаа юм байна. Баялаг бүтээгчдэд хандаж хэлэхэд бол та бүхэнд төр ямар ч саатай болохгүй. Хийх гэсэн ажлаа хийх боломжийг ч олох юм. Хөгжих боломжийг ч олох юм. Элдв хүн судалт дарамж хэрэгдлээр та бүхнийг саатлахгүй. Харин та бүхэн татвараа шударгаар төлтөл байгаар. Татвараа шударгаар төлдөг иргэдийг баялаг бүтээгчдийг одоо шахтгүй шаардгүй дарамтлалтгүй төрийг бий болгох ёстой. Манай үндсэн хүчлийн газрын чиг үүрэг бол тодорхой. Бид бол одоо дэлхийн хэмжээнд, глобал хэмжээнд ирээдүг бас энэ дэлхийн хүчлийн зорилтуудтай нийцүүлж харахын тулд урд хойд хөшүүдтэйгээ ямар эдийн засгийн коридорын бодлогууд явуулах вэ? За энд бол одоо зүүн коридор, за энэ төвийн коридор, энэ баруун бүсийн коридор гэсэн ийм одоо коридорууд байж болохоор зургалж байгаа. Өмнө төршийн үед бол та бүхэн мэдж байгаа маш том эдийн засгийн өсөлтийг сүүлийн жилүүдэд авчилж байгаа. Цааш ч гэсэн эдийн засгийн өсөх хандлагатай. Тэр үүднээс бол энэ бүгд найрамд хятад улсын бүссэн хөгжлийн төлөвлөгөөг бол одоо нэлээд судалсан. Монгол бол бүх нөөцөд дайчлаад бүх юмаа дуусгах зором биш байхгүй. Бид нар яг эсрэгээр бид нар ерөөсөө нөөцөө ашиглаж чадахгүй юм байхгүй. Хүнийхээ нөөцийг ашиглаж чадахгүй, газар зүйн байдлаа ашиглаж чадахгүй, хятад ихч ашиглаж чадахгүй. Өөрөлд бид нар бол нөөцөө дуусцсан биш. Нөөцтэйг ажиллаж чадахгүй юм байна. Тэгэхээр түрүүний хийдэг хэрвээ сэтгэлгээ арга барил хоёроо өөрчлөвл бид нарт маш их шанс. Урван дулгуурт хөгжлийн бодлого хүчээ нэгтгэе. Ер нь бидний гол үндсүүл бол Монгол хүн гэдэг эрхэм нандин чанар үндсүүлтэй л төлөрч байгаа шүү дээ. Энэ л бидний нэгдэж байгаа. Хариулт яг хаана оол одоо засгийн газраас бодлого зарлж байна. Энэ ингээ өмнө зарлагч гэсэн бодлогоудаас өнөөдөр хэрэгжих боломжтой байхын тулд ч юм уу бид нар өөрсдөө хэрхэн өөрчлөгдөх ёстой. Өнөөдөр Монгол улсыг хөгжүүлэх ажилд 3 сая хүний дайчилгаа хийх ёстой байхгүй. Энэ бол зөвхөн ордонд байгаа нэг 100 хүний ажил бол биш. Үнэхээр Монголын хүн болгоныг оролцуулж яаж Монгол улс хөгжинэ? Тэгэхээр асуулт яаж оролцуулах юм? Тэгэхээр өөр өөрийнхөө ажлын байранд өөр өөрийнхөө давхурт тоглоно шүү дээ. Тийм учраас би бол нэг зүйлийг үнэхээр мэрэгчлээс сэтгэлээс итгэдэй. Жишээлбэл интернетийг ингээд 20 30 жил хөгжлийн хараад байхад тэнд бол их сонин аргаар явдаг. Яг хин яаж ажиллах юм ч заадаггүй. Тэр бол маш олон хүний санаачлахыг удирддаг. Яг түнтэй адилхан хувийн сектор юу баримаар байгаа юм? Эмч нар яамаар энэ хувийн олон санаачлахыг нэг талаас нь өрнүүлэх хэрэгтэй. Хоёрдогт энд найлгуулах олон хүнийг оролцуулах хэрэгтэй. Гуравдугаарт энийгээ нэг зүгээр чиглүүлэх хэрэгтэй. Хэрвээ энэ гурыг бид нар хийж чадвал эн чин лидершип байхгүй. Түүнээс би хийчихээд урд дур нараад байдаг даргал бүх хүний нураа. Тэгэхээр энийг яг хувийн төвшөнд ярила зүгээр улс орны төвшөнд ярил өнөөдөр би яагаад энийг онцлон шилжэж байгаа бол өнөөдөр бидний тулж байгаа зорилтыг бидний хуучин бүтцээр шийдэх боломж байхгүй. Иргэн хүний хувьд үүрэгч нь юу вэ гэдгээ бас нэг мэддэг байх хэрэгтэй. Энэ бүх юм чинь бол иргэдээс бол их юм хамаарна. Иргэдийн идэвхтэй оролцоо бол маш их чухал. Маш их чухал. Аа гэхдээ өнөөдөр иргэдүүд дээр ямар асуудал гарч иж байна вэ гэхдээ бол ерөнхийдөө эмоциг дагаж хөдөлдөг, сэтгэлийн хөдөлгөөг дагаж хөдөлтөл автагдж явж байгаа. Тэгээ ганцхан Монголд биш л дээр дэлхийд яар нэг тиймэрхүүл байх шиг байна. Яг нь зүгээр тэр нэг шинэ хүн төлөвшөөд энэ нэг эдийн засгийн тогтолцоо, улс төрийн тогтолцоо энэ бүх юм чинь цоошин шүү дээ. Тэгээ тэндээ нэг тийм нийцсэн хүн гарна жирнэ гэдэг чинь бол бас хугацаа л да. Хугацаад шаардж байгаа. Тэг чинь бол зарим улс орнуудад 400 жил болж ижил одоо энэ орчин үеийн хүмүүс нь үйлж जैन зарим орнууд чинь 2-300 жил болж байна. Манайд бол 27-ын жил. Тэгэхээр нөгөө хуучин үеийнхэн шиг устчгүй болж одоо бид нар ч амьд байгаа дээ шүү. Бидний бүх проблем бол бидний өөрийн зохиосон проблем. Магадгүй 10% нь ятаас дэлхийн цаг уураас одоо юу гэдгийг харь гаргахнаас өөр янз бүрийн юмс хамаарч байгаа. А 90% нь бол өчигдөр бидний хийсэн проблем байхгүй. Тийм учраас Монголын проблем бол харьцангуй гайгүй.
зөв шийдэл. Өөрөлд бид нар өөрсдөө засарчул зөвлөж хэлбэл 80 он алгуулчих واخгүй. Айлын баялагын асрих нөөц. Өргөн удам газар нутг, газар зүйн байршлын давуу тал. Хайрцангуй залуу, сайн суур боловсрал бүхий иргэдтэй Монгол улс ягаад хөгжлийн өрсөлдөөнд гэрдэж хоцорвоо? Нэг хүний эрх ашигаас нийтийн эрх ашигийг илүүд үзэж, нэг компани эрх ашигаас нийт улс үндэсний эрх ашигийг чухалчилдаг. Хувилдаанаас хамтрал руу, хулгайчаас шударга ёс руу, задарлаас нэгдэл руу, хэрэглэгчээс бүтээгч улс руу шилжиж байж бид улсаараа хөгжлийн замд гарнаа. Хүн, засаглал, эдийн засгийн гурван тулгуураа хүчтгэж, бүрх ирээдүйн төлөө хөгжлөө зураглаж, хүчрхэг, хөгжингүй улсыг бүтээх үүрэг хүн бүрийн өмнө ирээд байна. За, Монгол улсад хаврулж байна. Монголын эдийн засагт хавар ирж байна. Энэ үед бид гурван тулгуур төвшлийн бодлого гэр болгон барьж чадчих. Эх онуудын хөгжлийн их түвшинг эхлүүлж чадна гэдэгт дэгэлцэхгүй байна. Үний төлөө хүн бүр хичээн зүтгэн гэдэгт би итгэлтэй байна. Хөгжил гэдэг нь ганцхан юм дээр суурилна гэж байхгүй л дээ. Бас нэг олон тулгууртай л байх ёстой. Тэгээ гурван тулгуурт бодлого гэдэг ингээд томьёолоод гаргаад ирж байгаа нь бол маш зүг зүйтэй гэж би хөвдөө үзэж байна. Энэ дотроос төр төрийн албыг бэхжүүлэх, төрийн албыг одоо улс төрийн элдв янзын нөлөөллөс ангид байлгах тэр асуудалд илүү их анхаараасаа. А тэгээд тэр төрийн албанд ажиллаж байгаа хүмүүсийн нэр хүнд нь өндөр байх юм бол, чадамж нь өндөр байх юм бол энэ улс орнд бий болгож өгч байна л гэж байна. Одоо бүх юм бол үндсэндээ бол төрийн албаны чанар чадсанаас хамаарна. Хоёр дагаарт нь болох тэр иргэн хүний өөрсдийнх нь итвэгсэн ажиллагаа оролцооноос хамаарх тийм цаг ирж байна л гэж би харав. Үнэхээр энэ удаагийн хөгжлийн бодлого зөв зүйтэй бодлого гарч ий гэж үзэх юм бол энэнийг хэрэгжүүлэх чин хүсэл нь энэ удаагийн намдч биш, энэ удаагийн засагтч биш, ирэх барьж байгаа намдч биш. Энэ бол ард иргэдэд байх хэвээр. Хэрэгжүүлж чадахгүй бол ард иргэд өөрснөө төр засга шахдаг байх хэвээр. Ер нь одоо 3 сая хүн дээр итгэх хэрэгтэй. Бусд нь бол явна шүү дээ. Яг хин би зүгээр дахиад давтахад олон мянган жил яваад ирсэн энэ үндэстэнд итгэх хэрэгтэй. Нэг Монгол болж нэг зүгт хүчээ нэгтгэх зүтгэл одоо бидний хөрөхгүй хөгжихгүй газар байхгүй болно. Энийг одоо бидний баялаг ашиглаж чадах хоорондын натоочтой тэмцэл зөрчилдөө нөө зэгцлээд дотоод нэг зүгт хараад бид хөгжиж чадвал Монгол улс богино хугацаанд 2021 он гэхэд их хөгжлийн зам дээр эргэлт хүсэлтгүй сулуудсан байна гэдэг эрхэлцэхгүй байна. Супер ээж байхын нууц чар. Сайн жимс ногооны йогурт.